Ард түзөө үзүүлж байна. Зуун настай ээж 12 дугаар хэсэг. Амьдрал нь хэдийн түүхнөж довчингийнх айлын дайтай айл болжээ. Хүүхэд уугсан айлын гэрийн эзэн болсон довчинд зүгээр суух эрх байсангүй. Зун намар нь айл амтны адуу мал хариулж өвөлдөн жинт ээж борив бохис хийлгүй л зүтгэж байв. Зөвлөлт холбоот улсад Герман халдан довтлоо гэж орон даяар бүхнийг фронтод аян өрнөж, довчин 2 сайхан залуу морь мөн өчнөөн ангийн үс арьс өгөв. Ах トゥ орныхон бид ядарсан үедээ бие биендээ туслах ёстой гэж намын ухуулагч нар давхилдана. Дайны уршихаар өргөн хэрэглээний бараа татарч эргээд өөхөн дэндээ оров. Хот хүрээ явдаг болохоор нутгийн зарим хүмүүс хотоос ховор бараа авчирч өгөөч гэж довчонгоос гуйдаг байлаа. Цагийн байдал сая нэг эргэж зөвлөлт холбоот улс дайнд ялж байна гэж цуурч байх 1945 оны модон дахиа жилийн өвлийн дунд сарын 9 эхлэх үеэр довчин жентех бэлтгэлээ хийж байтал ээж сүр маань генет биеийн муудаж хоол цайнаас гарч үг хэлгүй хэдхэн өдөр хөвтөөдөл өөд болчихов. Гентийн хагцал довчинд асар их хүнд зохилт болов. Жентехэр явах гэж байсан довчин ч явж чадсангүй. Харин тэмээ ачааг нь гонгор аваад явлаа. Анх удаа хагцалтай учирсан довчин генет нэг л их дотгошоо хүн болчихов. Гарвч орвч дууга хураасан түүний хувьд эхийгээ алдна гэдэг асар том зовлон юм. Хүний ганцгүй юм хойно өмг түшиг болсон хүнээ алдсан болохоор аргагүй эцтэй. Харин хажид хүүхдээ асархын хажуугаар хадам аав андангийнхаа хоол унд түлээ түшгээд бүгдийг нь зохицуулах болов. Довчин одоо хэдийн нас тогтсон эр болжээ. Сүүлийн хэдэн жил дараалан жин тээж хэдийн хашир жинчин болсон довчин гонгорын 3 хүүг дагуулan жин тээдэг болов. Гонгорын 3 хүү хэдийн нас биеинд хүрсэн ч довчин гонгорыг хүндэлдэг шиг хүндлэх ажээ. Довчин өнгөрсөн жилийн явалтаараа гонгортой хадгийн ах トゥ болов. Гонгор эцэг эхээсээ гурвал дээрээ 2 ихчтэй тэрээр айлын ганц хүү аж. Дутуугаа дүүргэж дундуураа дүүргдэг хорвоо юм хойно хин хиндээ түшигтэй явах нь хэрэгтэй гэдгийг гонгор довчин хоёр хоёул сайн ойлгосон. Гонгорынх бүр хүрээ орж хүрээний айл болжээ. Бод дархан насан өндөр болж дархны ажлаас холдож хүү сэрэтэр нь энэ бүхнийг хийх болов. Довчин хэдийн 40 гарчээ. Тэрээр жентехийн хажуугаар аавынхаа дархны хэрэгслээр юухэн хийх болов. Хажид аль хэдийн 6 хүүхдийн ээж болж намблаг эхнэр болжээ. 3 хүү 3 охинтой болсон довчингийн амьдрал сайхан байлаа. Харин ээж сэндэн нь нас өндөр болсон ч хэдэн зээгээ наас цааш нь болгодог байв. Харин довчингийнх гонгорын хүүхдүүдтэй нийлж хэдэн жил дараалан жин тээж ол зомог ихтэй болсон ч сүүлийн хэдэн жил хөгшчүүл унаад мал хүй үнгүүдэх болсон тул тэрээр ахиж жинд явсангүй. Цаг төрж эргэж шин цагийн төр тогтсон тул бусдын адил сайхан амьдарч байлаа. Улс орон даяар сүр дүүлэнтэй олон хүний уур ундууцалд эсэргүүцэл дунд нэгдэл байгуулагдаж хүмүүс сайн дураараа орхон орж зарим нь албан хүчээр бусдын шахалтаар нэгдлийн гишүүн болж байв. Довчин хүрээ хот олон удаа явж шин цагийн төрийн тухай сонсож бүр нүдээр үтсэн хүний хувьд хамгийн түрүүнд илсэж эхний 10 хүний нэг нь болов. Асууж суурч заавар зөвлөгөө авдаг аав Вандан буд хоёр нь хэдийн бурхан болсон учраас одоо довчинд бүх үүрэг ачаалал иржээ. Нэгдлийн дарга дорж сүрэн гэж нас тогтсон хүн довчинг намын ухуулагчаар тавих гэж ятгсан боловч довчин бэ бичиг үсэг муутай хүн чадахгүй гээд хавтуулсангүй. Тэрээр харин хаждыг нэгдлийн аж ахуйн ярваар оруулав. Нэгдэлжих хөдөлгөөнд хойшоо сууж бусдаасаа хоцорсонгүй. Довчингийн хэрдээ цөөн хэдэн мал нийгэмчлэв.
Нэгдлийн захиргаанаас олон жил хамт олноо итгэвхийлэн оролцсон тул хаждыг анх удаа тэргүүний ажилчин гэсэн тууз бичгээр шагнаж бөөн баяр болов. Том хүү аюуш нь аав ээждээ туслах насанд хүрч үеийнхнээсээ тохой өндөр болжээ. Тэр бандыг харсан хүн бүхэн энэ хүү яг вандан шүү гэдэг байв. Довчин хүүгээ бүх барилдуулах сонирхолтой байсан ч харин хажид тас хордог байлаа. Нэгэн нэгдлийн удирдлагын барилдаанд хүүн үзүүрлэв. Бөөн баяр болон гэртээ ирсэн хүү тэр оройгоо гэнэт өвдөөд хэд хоног гэртээ хэвтэв. Эмч домж авчирсан ч тусыг ис олов. Нэгдлийн хадлан тариа бэлтгэх социалист уралдаан зарлаж, довчин сөнгийн нуур химээх нуурын зэгсийг хоёр залуутай мөн хүүтэйгээ хамт уралдан тайрч хэрэгсэн байна. Нуурын зэгс хэрэгсэн хүний нэг нь тэр намраа гэнэт зуурдаар өнгөрчхөв. Харин довчингийн хүү айлгаж арай хийж тогтоод байсан ч харин довчин гэнэт нэг өдөр цусаар бөөлжөөд хэвтчихв. Чаддаг мэддэг бүхнийг царайчилж гуйн хажид эм тан элдв зүйлийг цуглуулж өгсөн боловч өдөр хоног өнгөрөх тусам улам муудсаар байлаа. Бурхан шашин хориотой хэдий ч орой үчийн цагаар хуучны ном судартай ганц нэг айлаар орж аргалуулах, арга олохыг хичээсэн ч тусыг ис олов. Энэ хэд хоногт хажид дээлээ тайлагч зав гарсангүй. Эрх биш хоёр том хүүхэд нь овоо болчихсон юм болохоор хэдэн дүү нараа бөөцөлж наас цаашаа болгож байв. Өвгөл хаагцал өвчин зовлон дайрхтал хүний чанар харагддаг хойно хаждыг ойлгож наашаа цаашаа болгож ажилтан тус нэмэр болох хүн ганц Сэретер ахаас нь өөр хүн алга байлаа. Бусад ах トゥ нар нь бүгд хүрээ хот ийш тийшээ тарчсан болохоор юм болгоны түрүүнд Сэретер ахаа царайчилж очдог байв. Сэретер ах нь зэрэгэлдээ сумын юм үзэж хардаг хүнтэй амтэн хүний хөлөөс нуугдж байж очиж уулзан арга чарга олохыг хичээж яваад ирлээ. Тэрээр нэг шөнө довчингийн орж ирээд хажид минь лус савдаг догшруулсан байна. Их барцтай байна гинэ. Нэг том ном буусан. Хэд хоногоос уншуул гэсэн. Яаж уншуулах вэ гэлээ. Эд шин цагийн төрийн хүмүүс лам нарыг үзен ядаж байсан үе болохоор яа гэхв. Нэг шөнө уншуулахаар тогтон урд нь лам байсан 3 хүнтэй ч ярьж тохиров. Хаждын гол найдлага нь энэ л болоод байв. Хинч харсан хаждын ядарсан царайг хараад анзаарах байсан ч тэр энэ бүхнийг бодох завгүй хань ижлэл авч үлдэхийг бодож байлаа. Харин хүүгийн бие сайжирт босоод ирлээ. Товсон шөнөө ирж амтэн хүн унтсан хойно номоо уншуулж өвөр цайх үеэр арай хийж номон дуусаж лам нар нь буцав. Шөнжин нойргүй хонсон хажид ажил дээрээ ирээд байж байтал нэгдлийн даргын зарлага ирж хаждыг захиргаан дээр дуудсан гэв. Хаждыг захиргаан дээр иртэл нэгдлийн даргын өрөөнд дорцрон дарга, ардын депутат хурлын гүйцэтгэх захиргааны дарга, дагдан, аймгийн хянан шалгах хорооны зааварлагч амгалан 3 сууж байлаа. Хажид өрөөнд орон мэд мэдхэд нэгдлийн дарга дорцрөнгээс бусд нь дуугарсангүй. Хажид ч ерөнхийдөө ойлгож байлаа. Урчны ном уншуулсныг хэн нэгэн хушуу хүргэжээ гэж бодов. Нэгдлийн дарга дорцрон за хаж та. Юу л хийгээд юм баахан лам нар явуулаад ном уншуулад байна. Тэр лам нарыг ч н одоо баривчилж чамтай хамт аймаг авч явна. Энэ аймгийн хянан шалгах хорооны зааварлагч амгалан гэж хүн та нарыг авч явахаар болсон. Би чамайг олон хүүхэдтэй ядарсан их гэж олон удаа их өрөвдсөн. Одоо ямар ч арга чарга байхгүй гэлээ. Хажид хэрдээ айсан ч гэсэн гэмгүй хүмүүсийг хэрэг тутгасандаа маш их айж байв. Орой ажилласаа тараад иртэл довчин босоод явчихсан байлаа. Дотор нь пал хийж айсан тэрээр хүүхдүүдээсээ асуудал мэдэх хүн байсангүй. Тэр хаачгаа мэдэхгүй дэмэл гудамжинд яваа хүмүүсээс асууж явтал хамар хашааны айлын хүүхэд нэгдлийн даргынх руу орж байсан гэж хэлэхтэн тэрээр хар гүйхийгээр гүйсээр нэгдлийн дарганд орж ирвэл довчин алга байлаа. Үсгэзгэн сагсаасан сандарч явааг нь анзаарсан нэгдлийн дарга дорцрон өө хажид сая довчин орж ирээд явчихлаа. Би хүн дагуулад гэрт нь хүргээд өг гэж явуулсан. Чи зөрчгөж гэв. Хажид тэрээр хүү ээжийнхээ ном уншуулсныг сонсоод
Сая нэг сэтгэл ууж ирсэн хажид нэгдлийн даргын эхнэрийн хийж өгсөн цайг сая нэг ууж аваад гарлаа. Гэртээ эртэл довчин цаашаа хараад хэвтэж байв. Тэрээр хаждыг орж ирэх чимээнээр эргэж хараад "Би чамайг айлгачих уу?" Жанцан ламын эхнэр орж ирээд нөхрийг минь аймаг баривчлан барьж явах нь гэж уйлаад би сая нэгдлийн дарга дорж сүрэнгийнхаар орлоо. Мөн ардын депутат хурлын гүйцэтгэх захиргааны дарга дагдангийнхаар ч орлоо. Нөгөө аймгийн дарга амгалан гэгчтэй ч уулзлаа. Үнэн учраа хэллээ. Ерөнхийдөө ойлгож байх шиг байна. Маргааш өглөө дахин сайн ярилцъя гэж байна лээ гэв. Ядруухан царайтай довчин төөртэй наргагүй үгээ зөөж ярих ажээ. Маргааш өглөө нь мөн хаждыг сумын захиргаан дээр дууджээ. Тэрээр нэгдлийн даргын өрөөнд орвол нэгдлийн дарга дорж сүрэн, ардын депутатын хурлын гүйцэтгэх захиргааны дарга дагдан, аймгийн хянан шалгах хорооны зааварлагч амгалан, сумын хувьсгалт залуучуудын эвлэлийн дарга Галбаатар гэх хүмүүс хаждыг ороход нэв ширтэн угтлаа. Дорж сүрэн дарга: "Хаждаа, чиний учир байдлыг ойлгосон ч аймагаас ирсэн амгалан даргал эцсийн шийдвэрийг гаргана. Зүгээр ч хайж болохгүй. Хил ам гарна гэчгээд аймгийн хянан шалгах хорооны зааварлагч амгалан руу харлаа. Амгалан зааварлагч зузаан шилнийхээ цаанаас ёжтой наргагүй харснаа. Танай нөхөр нэгдлийн төлөвлөгөөт хадлан бэлтгэх ажил хийж байгаад өвдсөн гэсэн. Тэгэхээр ийм байна. Нөхөр хажид таны энэ байдлыг харгалзан үзэж, таныг ажлаас халах санал дэвшүүлж байна. Таны нөхөр гуйсан учир харин айдуу хандаж, нөгөө ном уншсан 3 хүнийг аймаг авч явахгүй. Харин ямар арга хэмжээ авахаа танай энэ дарга нар мэдэх байлгүй. Эргэн надад энэ ажлынхаа тайланг мэдэгдэнэ үз. За ингээд хурал дууслаа гэснээ. Хувьсгалт залуучуудын эвлэлийн дарга Галбаатарт хандаж, танай залуучуудын эвлэлийн шин даргач нь саналаа хэлнэ үз гэв. Галбаатар хоолоогоо заснаа. Лам нар бол шар феодлууд, баячууд бол хар феодлууд гэдгийг та эрхвиш мэдмээр дээ. Феодал лам нараар ном уншуулна гэдэг чинь байж болохгүй зүйл юм. Би аюу шиг сайн мэднэ. Манай хувьсгалт залуучуудын эвлэлийн анхны гишүүдийн нэг шүү дээ. Залуучуудын эвлэлийн гишүүний ээж хүн ийм байж болохгүй шүү. Дараа тантай би эргэн уулзнаа хэмээхэд хажид гарч ирэхдээ ажилгүй болж байгаадаа харамссан ч гэсэн лам нарыг хөлдөөч ирч гай удаагүйдэн баярлаж байлаа. Тэр шөнөн довчин айлгаж дээшээ цусаар бөөлжин тэвдүүлв. Шөнжин цурам хийлгүй хонсон хажид өдөржин ханиасаа холдолгүй сахиж унжив. Ухаан нь дин дунд довчин хаждаа хүүхдүүдээ хүний гараа бүү харуулаарай гэж үгээ зөөж ядан хэлээд яраглан янцаглаж хэвтгэхдээ нүдэнд нь нулимс дүүрч ирлээ. Том өндөр мах мараатай бие нь хэдхэн хоног шуугдаж, янхийсэн том бие л үлдэж. Бүтэн байдаггүй хорвоогийн тавилан хаждыг дайрч тэр шөнөөл довчин бурханд явчихлаа. Хүүхдүүд нь уйлалдан, ах дүү нар аргадан элий балаа болсон хажид хаана юу хийхэн үл мэднэ. Ах Сретер нь ойр дотн байдгийн хувьд хөөрхий бүхий л ажлыг нь зохицуулж, ажил төрлийг нь цэгцлэв.